Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг Angel Radio танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. Angel Radio мэдээ. Сайн байцгаана уу? МЖЛ радио та бүхэнд 2013 оны 11 сарын 6-ны энэ цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. 5 автомат авто зогсоол барина. Улаанбаатар хотын замын түгжрэлийг 30-50% зогсоолын талбай хайсан жолооч нар үүсгэдэг гэсэн судалгаа байдаг гэжээ. Тиймээс нийслэлийн замын хөдөлгөөний ачааллыг бууруулах зорилгоор эхний ээлжинд Улаанбаатар хотод зогсоол хамгийн эрэлт хэрэгцээтэй байгаа 5 байршилд бүрэн автомат авто зогсоол хийхээр төлөвлөж байгаа бөгөөд энэ ажлын эхлэл болгож хан үйлдвэрийн 2-р хороо 31-р байрны урд талбайд 64 автомашины багтаамжтай авто зогсоол хийхээр шийдрилсэн ба 6 автомашин зогсох талбай буюу 100 м квадрат хүрэхгүй талбайд 64 автомашин багтах боломжтой ажээ. Автомат зогсоолын систем нь осол гэмтэл болон хулгай зэргээс урьдчилан сэргийлэхээс гадна зогсоол хайж машина байрлуулах гэж цаг алдахгүй бүрэн автомат учраас зогсоол байрлуулахад хялбар гээд олон давуу талтай гэж гүйцэтгэгч компаниас танилцуулсан байна. Одоогоор авто зогсоол байрах хан үйлдвэрийн 2-р хороо 31-р байрны урд талын 100 орчим метр газарт геодезийн шинжилгээ хийж байгаа бөгөөд шинжилгээний дараа барилга угсралтын ажил эхлэх юм гэж нийслэлийн хэвлэл мэдээлэл олон нийтэд харьцах хэлцээс мэдээллээ. Дараагийн мэдээ. Ундаг дугуйтай Улаанбаатар төслөөр 186.7 км ундаг дугуйн зам 50-аар тусгажээ. Улсын их хурлын гишүүн, улсын их хурлдах залуучуудыг дэмжих лобби бүлгийн дэд дарга Бямцогт Монголын залуучуудын хорооны ерөнхийлөгч Мөнх Бат болон холбогдох албаны хүмүүс өнөөдөр мэдээлэл хийлээ. Улсын их хурлдах залуучуудыг дэмжих лобби бүлэгт нийт 41 гишүүн нэгдэн орсноор бүлгийн даргаар улсын их хурлын дэд дарга гончигдорж сонгогдсон ажиллаж байгаа бөгөөд Монголын залуучуудын холбоо уг бүлгээр дамжуулан ундаг дугуйтай Улаанбаатар төсөл боловсруулснаа улсын их хурлд өргөн барих хүсэлтэй байгаагаа өнөөдөр мэдгдлээ. Энэхүү төслийн хүрээнд анхудаа иргэдийн бодтой санал хүсэлтэнд тулгуурлан 1 сар орчмын хугацаанд иргэд санал хүсэлтэй цахим ертөнцийг ашиглан Facebook, Twitter хуудасаар дамжуулж мөн Монголын залуучуудын холбооны байранд биеэр хүрэлцэн ирж өгсөн бөгөөд нийт 25,521 иргэн ундаг дугуйн замтай болохыг хүсч төслийг дэмжжээ. Уг төслийг улсын хурлаар дэмжиж 2014 онд төсөв тусгаж чадвал Улаанбаатар хотод 3 жилийн дотор 186.7 км ундаг дугуйн зам, 99 иж бүрэн ундаг дугуйн зогсоол шинээр бий болох боломжтойгоос гадна ундаг дугуйн хэрэглээг нэмэгдүүлснээр замын түгжрэл, агаарын бохирдлыг тодорхой хэмжээгээр багасгах ажээ. Мөн хүүхэд залуучуудыг цаашлаад бүх насныхныг эрүүл, идэвхтэй амьдралд урайлан амьдралын шин зөв хэмнэлийг бүрдүүлэх ач холбогдолтой төсөл санаачлагчид мэдгдлээ. Дараагийн мэдээ. Гэр хорооллын иргэд тогтчулсан гудамжаа хүлээлгэн өглөө. Гэр хорооллын иргэд амьдарч буй орчноо сайжруулах санаачлаг гарган, эрүүл аюулгүй орчинд амьдрах боломжоо өөрсдөө бүрдүүлж бүтээн байгуулалтын ажилд гар бие оролцож эхэлсэн билээ. Энэ ажлын эхлэлийг Улаанбаатар хотын захирагчийн гэр хорооллох ажлын албад хэрэгжүүлж байгаа юм. Өнөөдөр Баянзүрх дүүргийн 21-р хорооны Сэлбийн 46-р гудамжийн Улаанбаатар хотын дайрынх цайддах ажлын алба 21-р хорооны оршин суугчид талын сэтгэл нөхөрлөлө төрийн бус байгууллага хамтран тогтчулж хүлээлгэн өглөө. Энэхүү тогтчлтын ажлыг Америкийн нэгдсэн улсын Азийн сангийн гэр хорооллын иргэдийн санал санаачилгыг дэмжих сангаас санхүүжүүлсэн юм. Тогтчлтын ажлын хүрээнд тухайн хорооны намагтай гудамжийг сонгон авч 140 см хайр гасгаж тэгшлэн явган хүний зам тавьж мод тарин хогийн сав сандал байршуулан гэрэлтүүлэг хийж камер суурилсан байна. Дараагийн мэдээ. Багш эмч нар баасан гарагт жагсна.
боловсруулалт эрүүл мэндийн салбарын ажилтнууд цалингаа 40% нэмэгдүүлэх талаар төрийн өндөрлөгүүдэд удаа дараалан шаардлага хургуулсан билээ. Гэвч тодорхой шийдэлд хүрэхгүй байгаа учраас багш эмч нар эрэх баасан гарагт Чингисийн талбайд жагсаар болсон бөгөөд энэ үеэр инфляцийн төвшин, эдийн засгийн өсөлт болон эдгээр салбарын ажлын ачаалал, орон тоо зэргийг харгалзан боловсруулалт эрүүл мэндийн салбарын ажилтнуудын үндсэн цалин 40% нэмэгдүүлж 2014 оны төсөвт тусгахыг шаардах юм. Монгол улсын эдийн засгийн өсөлт нь эргэн бүрт хүрч амьдралд нь дэмжлэг үзүүлж чадахгүй, амьдралын наад захын хэрэгцээ болон өргөн хэрэглээний хүнсний бараа бүтээгдэхүүн, хувцас, орон байр, үйлчилгээний үн тариф өдрөөс өдөрт нэмэгцээр байхад 2014 оны төсвийн төсөлд цалин тэтгэр тэтгэмжийг нэмэгдүүлэхэд 200 тэрбум төгрөг тусгасан нь хэтэрхий бага байна гэж мэдгдсэн юм. Энэхүү 50% санал шаардлагыг хүлээж аваагүй тохиолдолд хамтын маргааныг үүсгэж ажил хаялт зарлахаа албан ёсоор мэдгдлээ. Дараагийн мэдээ. Монгол хэлний дөрмийн алдаа шалгагч програм гарчээ. Англи хэл суралцагчд болон интернет орчинд дэх байнгын хэрэглээ болсон болортой онлайн тод бичиг тэргүүтэй бүрэлдэхүүнээр бүтээгдэхүүнээр мэдээллийн технологийн салбар танигдсан Болорсофт компани дараагийнхаа шинэ програмыг танилцууллаа. Энэ нь 40 сая гаруй үгийн сан бүхий Болор монгол хэлний дөрмийн алдаа шалгагч шинэ програм хангамж юм. Уг програм хангамжийг төрийн шагналт Монгол улсын Гавьяат багш, шинжлэх ухааны доктор профессор Чома Их бичиг судлаач мөнх учрал тэргүүтэй хэл шинжиллийн багтай хамтран бүтээсэн байна. Үгийг үнцээр нь байршуулсан учраас шинээр батлах гэж буй дүрмэнд бүрэн нийцэд шинжлэгдсэн энэ хүү асуудлыг баг боловч шийдэх үүднээс хүмүүсийн өдөр тутмын компьютерийн хэрэглээнд зориулан энэ хүү програмыг зохион бүтээсэн хэмээн тус компанийг үүсгэн байгуулагч Бадрал онцлсан байна. Дараагийн мэдээ. Тоглолтонд оруулах нэрийдлээр 18 хүүхдийг хил давуулчээ. Монгол улсын харьяат насан туршигүй иргэдийг Сингапур улсад тоглолтонд оруулах нэрээр хил давуулсан үйлдлийг эрүүгийн цагдаагийн газраас тасан зогсоожээ. Тодорхойлбол Монгол улсын эрүүгийн хуулийн тусгай ангийн 113 дугаар зүйл Монгол улсын нэгдэн орсон үндэстэн дамнасан зохион байгуулалттай гэмт хэргийн эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн нэмэлт болох хүн Ялангуяа хүүхэд эмэгтэйчүүдийн худалдаалахаас урьдчилан сэргийлэх, тассан зогсоох, шийдэх тухай протоколын 3 дугаар зүйл заасан хүний хөдөлмөрийн мүлжилгийн зорилгоор худалдаалсан гэмт хэргийн бүрэлдэхүүнтэй байж болзошгүй үндэслэлээр уг үйлдлийг тассан зогсоосон байна. Шалгалтаар 2009 оноос хойш давхарсан тоогоор нийт 18 хүүхдийг авч явсан тогтоогдсон байна. Хэргийг эрүүгийн цагдаагийн газарт үргэлжлүүлэн шалгаж байгаажээ. Солонгос мэдээ. Тоглоомд хэд донтогсдод зориулсан хуулийг хэлэлцэн. Тус улсын харт тамих арих мөрийтө тоглоомд донтогсдод зориулсан хууль баталж түүнийг мөрдөж байгаа бөгөөд хуулийн дагуу эдгээр донтсон гих иргэдийг улсын зардлаар эмчилж тэдэн зориулсан төрөлбөрийн хөтөлбөрийг нийгмийн хамгааллын яамнаас зохион байгуулдаг ажээ. Тэгвэл улсын их хурлын гишүүн шинэ жиний санаачилан гаргасан компьютер тоглоомд хит донтогцтой зориулсан хуулийг энэ 7 хоногт их хурлаар хэлэлцэн батлах гэж байна. Энэ тохиолдолд компьютер тоглоомд хит донтсон гих иргэдийн бичиг баримтаар интернет тоглоомын сайтад ID нэхвийг зогсоож, гэрээсээ болон ажлаасаа тухайн тоглоомын сайтуудад хандах эрхийг нь хасч, оршин суудаг дүүргээс нь зохион байгуулж буй бүх төрлийн урьдчилан сэргийлэх, сургалтын талбадан суулгах ажээ. Дээр хуулийг эсэргүүцсэн иргэд эсэргүүцэл зарлан дэмжлэг авах хөтөлбөрийг интернетээр зарлаад байгаа ба хамгийн багадаа 100 мянган иргэдийн дэмжлэгийг авахар тооцоолж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Их хурлын гишүүд үсээ хусуулав. Ерөнхийлөгч Европын орнуудад албан ёсны айлчил хийж байх үеэр Солонгосын Тунхаа Минжуу намаас их хурлд сонгогдсон сууж байгаа 2 эмэгтэй 3 эрэгтэй гишүүд эсэргүүцлээ илэрхийлэн үсээ хусууллаа. Өнөөдөр өглөөний 9 цагт Сөүл хотдох засгийн газрын ордны өмнө намын бусад гишүүдийн хамт тус намын үйл ажиллагааг зогсоохоор цагдаагийн газраас шалгаж эхлэх гэж байгааг эсэргүүцжээ.
тус намын тэргүүнийг эгдэх улс төрчүүд эх орныхоо амгалан тайван байдалд аюултайгаар санал хэлэн дайн дажин үүсгэх үг хэллэг гэлж Хойд Солонгос улсын улс төрийн чиг баримжааг магтан дуусан хэрэгээр саатуулагдан шалгагдаж байгаа бөгөөд үүнтэй холбогдуулан Тунхаар Минжуу намын үйл ажиллагааг зогсоох улмаараа тус намаа сонгогдсон эх хурлын гишүүд эрхээх асуулах явдал болохоор байдалд хүрээд байгаа ч Ардчлалыг үнэн зөвөөр шударга хөгжүүлэх гэх мэт пайз барин зогссон эдгээр улс төрчид өнгөрсөн удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд тагнуулын ерөнхий газрын ажилтнууд оролцож байсныг буруушааж улс төрийн үзэл бодлороо нийлж байгуулсан намынхаа үйл ажиллагааг цуслуулах гүн төлөө тэмцэн гэжээ. Дараагийн мэдээ Samsung компани ерөнхий захирал Egon Hee Солонгосын хамгийн баян хүн боллоо. Эдийн засгийн Bloomberg сэтгүүлээс жил бүр гаргадаг дэлхийн хамгийн баян иргэдийн жагсаалтыг энэ жил Microsoft компаниг үүсгэн байгуулагч Bill Gates 72 тэрбум 900 сая доллараар тэргүүллээ. Солонгос улсын иргэн Samsung компаний ерөнхий захирал Egon Hee 11 тэрбум 700 сая долларын хөрөнгөтэйгээр 97-аарт жагссан ба тэрээр энэ үзүүлэлтээр Солонгосын хамгийн баян хүн болж бүртгэгдлээ. Мөн Солонгос улсын хамгийн баян хүний 2-аарт Hyundai Car компаний ерөнхий захирал John Mungo 7 тэрбум долларын хөрөнгөтэйгээр орсонч тэрээр дэлхийн хамгийн баян 100 хүний жагсаалтанд багтаж чадсангүй. Дэлхийн хамгийн баян иргэдийн 37 нь Америкийн нэгдсэн улс, 11 нь Оросын холбооны улс, 6 нь Герман, 5 нь Франц, Энэтхэг, 4 нь Хонконг улсын иргэд гэх мэт байгаа юм байна. Дараагийн мэдээ. Солонгост ажиллахаар очиод 2 хоногийн дараа хулгай хийв. Солонгос улсад гэрээгээр ажиллахаар очиод ердөө 2 хоногийн дараа хулгай хийсэн хэрэгээр Монгол улсын 3 иргэнийг саатууллаа гэж өнөөдөр Кавандо аймгийн Хунчондох цагдаагийн газраас мэдээллээ. Эдгээр 3 Монгол залуус нь өнгөрсөн 11-р сарын 3-ны өдрийн оройн 21 цагийн орчим үйлдвэрээсээ нэлээд зайтай байх замын хажуудах дугуйн зогсоолоос 450 мянган вонор үнэлэгдэх 2 ширхэг бусдын дугуйг гинжин цоожийг нь тастан хулгайлсан гинтэрэг үйлдсэн ба Тэднийг хоногийн дараа нууц камера шалган ийхүү саатуулад байна. Цагдаагийн газар саатуулагдаад байгаа эдгээр залуусын хэргийг үргэлжлүүлэн шалгаж байна хэмээн Кавандо аймгийн Хучондох цагдаагийн газраас мэдээллээ. Цагаар эмэдээ. Орохгүй. Зүүн зүгийн нутгийн зарим газраар цас орж зөөлн цасан шуурх шуурна. Бусад нутгаар цас орохгүй. Салих баруун өмнөөс нь босад нутгаар хойно секундэд 5-аас 10 метр, гой болон зүүн зүгийн нутгийн зарим газраар секундэд 12-аас 14 метр хүрч ирсэн. Хангай хөвсгөл хинтийн уулархаг нутаг дорнод даргангийн талаар 1-6 хэм хуйтан, Алтайн өвөр болон говийн нутгийн баруун хэсгээр 3-аас 8 хэм дулаан, босад нутгаар 1 хэм хуйтнаас 4 хэм дулаан байна. Улаанбаатар хотод салих баруун хоноо секундэд 5-аас 10 метр, өдөртөө нэмэх 2 хэм, шөнөдөө хасах 8 хэм, бага зэргийн цастай байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө нэмэх 4 хэм, шөнөдөө хасах 8 хэм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1692 төгрөгөөр худалдан авч 1722 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Korea Exchange Bank 1 Америк долларыг 1042 вонор худалдан авч 1079 вонор худалдаж байна. Та бүхэнд MJL Radio Ccom сайт дээр нийтлэгдсэн мэдээллүүдээс танилцууллаа. MJL Radio мэдээний алба харилцаг утас Солонгост Тэг 7819-1941 Монголд 7751-1941 Мэдээг уншсан отгон туяа. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг Angel Radio танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. Angel Radio мэдээ.